Уулын өмнөх боловсролын сургалтын хөтөлбөрийн шинжлэх ухаанд манай улсын хувийн хвшлийн цэцэрлэгт хэрэгжиж үр дүн гарсан амьдралын мод хөтөлбөрийг хот хөдөөгийн 8 цэцэрлэгт туршиж байна. Туршилтын хөтөлбөрийг хэрэгжиж байгаа 33 дугаар цэцэрлэгт өнөөдөр салбарын сайд болон залбны бусад хүмүүс ажиллаж дунд хугацааны үр дүнтэй танилцлаа. Амьдралын мод хөтөлбөрийн онцлог нь хүүхдэд бага наснаас нь эрүүл амьдралын дадал хэвшлийг төлөвшүүлэх, харилцааны болон бүтээл чадварыг хөгжүүлэх зорилготой бөгөөд сургалтын арга зүй хэрэглэгдэхүүн үнэлгээний цогц байдлыг хангахнараа онцлог юм а. Туршилтын хөтөлбөр хэрэгжүүлж бэлэн хэрэглэгт хүлээн авснаар багш нарын ажлын ачаалал буурч сурагчдын эрс сайжирсан байна. Юухээр одоо бид нар энэ боловсролынхаа хөтөлбөрийн шинж хийх гэж байгаа тийм ээ. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бид нар маш их олон хөтөлбөрийн шинж хийсэн. Боловсролын салбар харамсалтай нь яг ингээд гарсан алдаа юу байдг вэхээр яг иймэрхүү туршилтууд хийдгүү. Тийм ээ? Иймэрхүү туршилтууд хийхгүй шууд ингээд хөтөлбөр тулгуулдаг. Тийм учраас багшаа бэлдээгүү байдаг. Сургалтын орчин бэлэн болоогүй байдаг учраас өнгөрсөн хугацааны бидний энэ хэрэгжүүлэх гэж оролцсон олон одоо удаагийн хөтөлбөрийн шинжилэл бол маш амжилтгүй болсон. Маш их амжилт. Өнөөдөр бид нар судалгаа хийгээд үзэхэд бид боловсролын сургуулийн багш нарын нийт багш нарын 70% нь хөтөлбөрийг ойлгохгүй байна гэж байна шүү дээ. Хөтөлбөрийг ойлгоогүй багш хүүхдэд яаж хичээл заах вэ, тийм ээ? А тэгэхээр тэр багшийн буруу биш байхгүй. Ягаад гэвэл тэр багшийг хөтөлбөрийг ойлгохтол, тийм ээ, тэр арга зүйгээ шинжилт, тэр сурах бичгээ шинжилт, тэр хичээл сургалтын үйл ажиллагаа явуулах, тэр орчныг бэлдэж өгөх тэр боломжийг бид нэр өгөөгүй байхгүй. Тэр өөрөө тэр боломжийг өг. Тийм учраас багш нарыг буруутгахаас илүү өнөөдөр тэр засаг энэ хөтөлбөрийн шинжилэлт хийхэд бол маш их тийм судалгаатай, тийм ээ, маш их үнэлгээндээр суурилсан. За тэгээд нөгөө талаас энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх бүх боломжуудыг хангаж, одоо энэ орчлонуудыг хангаж, энэ хөтөлбөр амжилттай хэрэгждэг юм байна гэж бодож байгаа. Хөтөлбөрийг 2022-оос 2023 оны хичээлийн жил туршсан үр дүнд үндэслэн хүүхдийн хөгжил, багшийн ажлын арга байрал, сургалтын орчинд гарах ахиц дэвшлийг тодруулан сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөрийг шинжилгээд тусгахдах талаар албаны хүмүүс хэлж байна.